За сайн байцгаана уу? Би та бүхэнд 2024 оны 4-р дарсан ат 400-ийн наран тэнцэл тус бүр 9 их орд улсыг захирсан тэр 4-т Исүкэн удмын шин түүх эхэлсэн 40 жилийн түүхээр 2000-ны загт 2 сүүн замын загт болсон үйл хэргийн төгсгөлийг хийх шатанда орсныг дуулгаж байна. Өнөөдөр бол аргын шинийн нэгэн. Та нарын хувьд бол нөгөө хадгаа бариад гүйдэг нь. Бидэнд хадаг байхгүй уучлаарай. Бид бол шинийн нэгэнд шинэ ажил эхэлдэг. Түүнээс ш та нар шиг айл гэсч айлын тавг хуурайлж хоолыг нэдэж бас хэн химбилээ гэж нэгнийгээ хайж гүйдэг уучлаарай. Тэгэхээр энэ 5 сар өөр их онцлогтой л да. 5 сар их онцлогтой. Яагаад гэхээр энэ 1 2 3 4 тийм ээ 5 6 гэхээр 5 сар нь болохоор яг үнэндээ болоод одоо их болсон 6 жил хамаг амтны товсын тулд гэдгийг 3 сарын 22-наас 4 сарын 22, 4 сарын 22-наас 5 сарын 22-ны хооронд хамаарах тэр хоньны ордын Күүгийнх нэр нь эхэлж байгаа цаг үе тохиож байгаа. Тэгэхээр цаг хугацаа маш их бага байна. Та нар мэдээж надтай сайн уу гэж зодохгүй штэ, тийм ээ? Бүгдээрээ л одоо муу хандаж, муухай царайлахын дөрийг үзүүлж бүтээх болно. За ингээд нэгдсэн үндэсний байгууллагад алтан орд улсын соёл иргэншил гэж юу юм гэдгийг бүртгүүлэх ажиллагааг эхлүүлж байгааг зарлж байна. Тэгэхээр Батхааны алтан ордын улсын түүхэн үүрэг оройд юу байсан юм? Бат хаан чухам юу хийсэн юм? Тэмүжин Чингис хааны үр хойчсын алдар сугавья юунд байсан юм бэ? Хэн нь одоо юуг эзлээд хэн нь юуг одоо иргэшээсэн ямар үүрэг гүйцэтгэсэн? Одоо хэний үйл хэрэг өдөө цаашаа үргэлжлэх боломжтой юм бэ гэдэг талаар нэгдсэн үндэсний байгууллага ЮНЕСКОд бид нэр танилцуулга хийх гэж байгаа. Тэгэхээр нэг юм байна л да. Одоо юу гэх юм да та нарт хэлэхэд Батхааны алтан ордын улсыг, Зүвч хааны алтан ордын улсыг тэгэхээр одоо Күн Ачин алтан ордын улстай байхад хөөхөд Тэмүжин Чингис хаанд алтан орд байхгүйгээ дайраад байгаа хүмүүст би бас Есүкэбаатрын алтан ордын улсыг тэгжээж Тэмүжингийн алтан ордын улс гарч ирж байж Есүкэбаатрын 4 үеийн алтан ордын улсын үйл хэрэг тус бүр 400-ийн наран тэнцэл дор тус бүр 9 орд улсыг захирч байж 4-р дарсан ат 40 жилийн түүх танигдж байгаа ийм сүр дуулантай үйл явдлыг би дэлхийд зарлж байгаамаа. Тэгээд яг вэ та нар намайг эсэргүүцэхэд дэмжинээс Монгол улсад 800 мянга гаруй одоо өрх айлтай тийм ээ тэгж тоолдог тийм биз дээ. Тэдгээрээс би зөвхөн 1000 өрх айлыг дэлхийн дахинд алтан төрийг дэмжигч байх магадлалтай байж болно гэдэг ийм одоо санааг дэвшүүлж би 1000 сонгомол шигшмэл ийм 1000 өрхийг би 360 мянган төгрөгийн 6 бот номыг энэ бол зөвхөн алтан ордын улсын одоо алтан эренг эхнүүлэх тухай 6 номын одоо эзэмших эрхийг өгч байж би тэднийг алтан төрийг дэмжигч гэр бүл гэдгээр бүртгэж авах гэж байгаа. Тэгэхээр цаана нэг 700 мянган өрх үлдэж байгаа нь 7 давынхан болж үлдэнэ. Тэгэхээр манайх хязгаарч 7 давынхантай харьцаж ханддаггүй. Харин яг Москвагийн 7 дав дээр 8 дахь дав нь байдаг шиг бид нэр 8 дахь нь байж чадах болов гэж үзсэн мянган өрхийг одоо Монголын ард түмнээс суглах гэж оролдож байна. Гүн болгоно энэнд одоо сэтгэл зүрхээрээ алтан ордын алтан төрийг би эсэргүүцэхгүй юу? Албан ёсоор 1222 онд Тэмүжин Чингис хаан өөрийнхөө 60 насны ойгоор ахин дараагийн 60-ныг эхлүүлсэн энэ үйл хэргийг одоо Бат хаан өргөжлүүлсэн, Бат хааны алтан ордын улс өргөжлүүлсэн. Үүнийг одоо эсэргүүцэгчд 700 мянган өрх ярааталж агсараа 1000 өрх чадвал одоо намайг дэмжиж оролцохыг варалдаараа хугацаа болоод маш бага. Ердөө энэ 18-наас 20-ны дотор номын баярын үеэр одоо энэ номнуудын нээлтийг хийн. Тэгтээ намайг уучлаарай. Магадгүй талбай дээр надад одоо би сая нэг гадаад дотоодод орж гарч гүйж явж хагаад номын одоо талбай дээр надад эслийн давтахгүй байж магадгүй. Ягаад тэгэхээр энийг бол маш аимшигтай юм болж олж авдаг.
Тэнд олдохгүй байвал бити их сандраараа. Бид нар энийг одоо номын нээлттэй байнга хийдэг Баян гол зочид бодлын одоо ресторан дотор нь байдаг би брэнд манайх номынхаа нээлтийг хийн байнга хийдэг. Тэгээд тэнд номын үзэсгэлэн музейн одоо үзэсгэлэн тэгээд одоо Алтан ордын зоосны үзэсгэлэн бид нэр сүүлчийн удаа танилцуулна. Тэгээд талбай дээр бид нар хэрвээ стенд олж чадахгүй бол нэг майхны булан олж чадахгүй бол номыг бид нар талбайн ойролцоо ямар нэгэн одоо байгууллага дээр юм уу нэг авто зогсоол дээр ч юм уу машинаас тараадаг ч юм уу одоо нөгөө адлагдсан Алтан ордынханд гიშгэх газар олдохгүй гэдгийг одоо халахуд яруу тод хийж байгаагийн гайхамшигт бахархлыг бид нар дэлхийд зарлаж Алтан орд халах Монголд гიშгэх газар байхгүй тийм ээ. Гитүүт ирээд алж талж байсан. Одоо ингээд номын нээлтэнд ч гэсэн нэг майхны булан олдохгүй гэд бид нар хуурахгүй мэхлэхгүй бид нар та нарт номыг чин олгоно. Тэгээ номоо авах нь авахгүй нь бити аав. Тэгээд авч чадаагүй нь бол та нар Хувлаа Монгол үлдсэн нь шуутган хэлэхэд өгөөдөггүй хааны үйл хэргийг дэмжигчд гэж гарч ирнэ. Та нар Батхааны үйл хэрэгт оролцсон гэж зүтгэдэж барахгүй. Тэгээ та нар алтаад авч үйл хэрэг хийх нь байтугай та нар энэ үхэн байгаа даваад авч чадахгүй энэ жалганаас гарч чадахгүй байгаа юм чинь. За ингээд та нар энэ шинийн нэгний энэ өдрөөр бид нар Алтан хязгаарт Горны алтаад Кемеровын мужид Новокузнецэд тэгээд Красноярскт мэдээж одоо Хакаст Туваад яах вэ та нараас дээр шүү Туваач чулуу шиддэггүй ма та нар шиг тий нөлөмөхгүй шүү Алтан ордынх нэг. За тэгээд Узбекистан, Кыргызстан, Грек, Чех, Унгарт бид нэр Алтан ордын түүх хөв соёлыг өргөжлүүлэх ажиллагаагаа өнөөдрөөс эхэлж хийн. Та нартай харьцах миний харьцаа бол одоо энэ 1000 номыг авах гэр бүл байвал өгнө. Авах гэр бүл байхгүй бол өгөхгүй. Урчилгааг төлж чадах нь төлөөд аавд эсвэл чадах нь тухайн үедээ одоо энэ номыг авах гэж оролдоно. Би бол энд нэг 15 16 найл бол байгаа байх гэж бодож байна. Түүнээс илүү олдохгүй байх. За тэгээ бүгдээрээ Чингисийн Монгол гэж юу юм? Тэр нь одоо 2 хуваагдсан, 2 ачгүй дээр буюу 4-р үе дээр 2 хуваагдсан. Нэг нь болохоор отхонгүйгийн удмын хар цустай хар кредит төрийг булааж авах гэж оролдсон. Тэр дайныг одоо 1260 оноос эхлүүлсэн боловч энэ нууц дайн 1231 оноос тулаг өгөхийн өмнө жил Өгөөдөө хааныг эсэргүүцэх ажиллагаагаар эхэлсэн. Та нар бол Өгөөдөө хааныг эсэргүүцэгчэд тий. Нөгөө мөнгөн модтай хар хором хотыг эсэргүүцэж гидтуудыг ирж шатаах зам мөрийг тавьж өгсөн тийм ээ. Хожмаа тэгээ манжуутай гидтуудаа ирж байлдсан энэ үйл ажиллагааг хийж байгаа. За тэгээд энэнийг одоо асуудал юу вэ нүг гэхээр энэ мөнгөөр яах гэж байгаа юм гэхээр би ямар ч ховч хонор патаж бэмэг зүйл бөгж талах малах тэр хуушир бууз авахгүй энэ номыг одоо нэлээд номын орчуулганд өгнө. Гэвдэлнэ. Тэгээд музейн байр намын сангийн байрыг тусд нь музей болоод эцгийн талд шуудхан хэлэхэд Шинэ Батасарай хотод музейга байгуулна тэрэн танилцуулна. Номыг Өөлөн эхийн талд Алтан ордын зүүн гарт ийм 2 ойр бутан байгуултыг бид нар хийн. Тэгээ арай нэг майхан дотор энийг 6 сарын 22-нд танилцуулж болохгүй байхаа. 6 сарын 22-нд нэг их санаа зовж тэрдээ зүтгээ хэрэггүй хэдийн бүсэд болох учраас бид нэр маш хатуу гинэлттэй оруулна. Хүн болгон тэн такста маш өндөр та нарын хувьд төлж болохгүй. Бид нар энэнд дэлхийн маш олон улсын ерөнхийлөгч нарыг өрнө. Хэрвээ хүсвэл бид нар гидтийн ерөнхийлөгчийг ч өрнө. Тэр нэг мужаалган дээрээ буцахад ямар уул орой дээр нь гараа суух гэж байгаа биш. Тэгэхээр энэ ажиллагааг бид нар одоо өнөөдрөөс эхэлж байна. Та нар сайн эсэргүүцэгч нараа та нарын хэлдгээр одоо та нарыг эсэргүүцэх юм бол одоо жамуухыг эсэргүүцсний хүчинд Тэмүжин амжилтанд хүрсэн гэж яриад байгаа үстэй. Та нар жамуухтай нэрж Тэмүжин эсэргүүцснийхаа төлөө түүнийг үхэн өгтлэн 9 настайгаас нь өнчнөөс өгтлэн та нар тэрнийг заван тарчлаа чадсан удам шүү дээ. Би тэгэхгүй. За тэгээд ийм байна. Энэ номын талаар би ингээд дөрвөн фейсбુક нүүрэн танилцуулганд хийлээ. Одоо бид нар та нарт биш та нарын цаадах алтаачуудад Арабын хойгт дундад Азид 200 сая төгрөгөдөд 100 гаруй сая Алтан ордынханд тэгээд
200 саяар тоодогдох күнөөчүүдэд нийт 500 сая хүн энэ үйл хэргийг албан ёсоор дэмжих боломжтой тэр газарт нь дуу хоолойгоо хүргэх болно. Нөхдүүд минь одоо маш их сайн эсэргүүцгч нар тэгээд яах вэ? Чамайг би тангад гэдгийг нүүбд баталж өгнө. Энэ бол ЮНЕСКОгийн одоо судалгааны байгууллагын Монголд ирүүлэх Монголын дотоодын энэ иргэний дайныг зогсоох, үзэл бодлын дайныг зогсоох Ахмад хүү Батхааны төрсөн нутгийг дэлхийд зарлж байна. 5 чонтой дэлт удаан чон, цагаан чон, хар чон, көх чон, саар чон. Чонын сүлд чинь тэнд байлаа. Та нар боохон тэнгисийн гитдийн чонын сүлдээр сүнсэн галтуудын орой дээгүр баахан таваргаж гүйж баацханлаа. Зүвчхааны төрсөн нутгийг зардаж байна. 360 нууртаа, цэцэгтийн 360 нуур гэж алдартай шууд ирээд тоолно. Дөрөн босгаа тоол 1 2 3 4 5 6 60 360 доод талд нь холбоо 2 нууртаа, хажууд нь 3 цагаан нууртаа 365, тэгээд ачит нууртаа 366. За ингээд дэлхийд жилд 365 366 хоног байдаг. Тэр хаана яаж эхэлсэн бэ гэдэг энэ түүх үйл хэргийг газар дээр нь батлна. Энэ бол газар нь болоод ерөөсөө цулдаа байгалийн гайхамшигт үзэгдэл байгаа. Тийшээ явна гэж аахаж баарахад хэрэг байхгүй, хэдийн зэрэг та нарыг оруулахгүй. Тэр миний энэ удаагийн давуу тал тий. За тэгээд дараагийн цаашдын үйл ажиллагаа шинэ Батбасарай хотын суурийг бид нэр тэнд тавин шууд гар үсэг зорн, шууд гүүр барина, шууд хотуудын туурийг тавина. Тэрнийг алтан ордынхан хийн. Би зүгээр дэмжигч байна уугүй юу? Байгаа бол тэр гүйгийг дэмжсэн болов уу? Өгөөдөө хааныг дэмжсэн болов? Араас нь шороо цацаа хутга чад шидэж байсан болов гэдгийг зүгээр баталгаа гаргахын тулд ясыг чинь тойшиж янзыг чинь үзэхийн тулд би та нарт 1000 өрхийн боломж олгож байгаа. Энэ бол зүгээр одоо дорны доод тоош доод дээд тоо. Бид нар бол төмөн буюу 100000 100,000 одоо дээд Монголын көхнөр чинь 100,000 Монголын нутаг штэ тийм ээ. Төмөн гол байна тийм ээ. Төмөн хот байна. Тэгэхээр бид нар бол одоо ингээд дорны төгсгөл хийж байна. Баяртай та нарын нар үрд жаргах болтугай, үрд буцах болтугай. Дахин алтан нар мөнгө тэнгэрийн тухай бити мөрөөдөрөө тэр чинь байх газраа байгаагийн дэлхийн эрдэмтэд ирж батлах болно. Тэ. Нэгэнтээ ингэж сэтгэл байтгаас сүнс мартахгүй 17 жилийн эсэргүүцлийг өнөөдөр та нар цайруулах гэж ясаа цайлгаадаж хэрэггүй. Биднэрт күр яс элдв далаа гомдол цөхрөл хэрэг байхгүй. Харин та нар хувьдаа монголчууд бол тангадууд байдаг гэдгийг дэлхийд баталцгаа. Гой үсттэй тийм ээ. Тэгжээж Монгол яаж доройтсон юм? Тангадууд доройтуулна, тангадууд мөхөн гэсэн Тэмүүжин Чингис хааны гэрээслийг та нар мөхөх замд нь оруулахын төлөө та нар уйлж дуулж 1922 онд та нар Гэттээ хар замын хар дээрэмчдийн баслагыг та нар дэмжиж 15 жил архирч байж 37-нд дарагдсан. Одоо та нарын 37 он ирсэн. Энэ бол 17 дугаар төвдийн 60-ны 37 дугаар он энэ жил тохиож байгаа. Та нар зүгээр байгалийн зам ёсоор та нар л нэг буу, нэг сум үлгээхгүйгээр байгалийн зам ёсоор дорных нь өгөх ажиллагааг эхлүүлнэ. За тэгээд одоо 17, 27, 27, 37 гэсэн энэ дөрвөн тоо бол мөн Исүхэ Баатрын гэр бүлийнхний дөрвөн зүгийн наран тэмцэл дор түүний дараа нь яаж сөхрүүлж байсан баталгаа болох болтугай. Энэ бол шинжлэхуунаар баталсан 1000 ном байна. Тэр ном та нарт очихгүй. Тэр ном бол одоохондоо юу би нэг номыгаа 100 200 гэдээ үнэлж байна. Та нар 60 жилийн наснаас илүү 6 дахыг эхлэж чадахгүй хүмүүстэй нэгэн 60-аас илүү боломж байхгүй. Энэ 6 ном, нэг ном 60,000 ширхэг, тэгээ 360,000 төгрөгөөр Чингисийн Монгол байх боломжоо олж чадах нэг гэр бүлд хэдэн хүн байж болох вэ? Нэг хүн биш. Манай бол тооллого шал өөр. За тэгээ 1000 гэр бүл байна уугүй юу? Шансыг чинь татаж үзчихье. Энэ бол маш богино хугацаанд явагдана. Энэ бол ерөөсөө 20-ны дотор 22 гэхэд энэ дууссан байх болно. Яг тэгэхээр энэ ордны үйл ажиллагаа дуусж байгаа юм чинь дараагийн ордод та нар орж чадахгүй. Дараагийн ордод чинь би далаад амыг чинь муужруулж унгана. Бас нөгөө Оромын папад Гүйг хааны захиаг хүргэнэ. Өөрөөр хэлбэл та нар Гүйг хааныг Оромын папад захиаг хүргэх үйл хэргийг одоо дэмжиж тэрэнд нэгдэж байгаа тийм монголчууд байх
мянган өрхийн тухай ярьж байгаа. За тэгээд авгаа нөхрөө өстөж цодоод л гэрэлдээд байх юм бол хэрэггүй нөхөр нь архитаж аваад авгаагаа өстэл чи яах гэж алтан ордыг дэмжсэн гэж зодтолтод идэг гэр бол надад хэрэггүй шүү. Тийм учраас энд би хэлж байгаа 15 нөрхөд баталгаатай олдноо. Тэр бол надад одоо надыг дагж көмөөжсөн хамгийн ихний дорнод Монголын хүн бол 8 оноос хойш одоо яг дуулгарт орж ирсэн хүн бол 2011 он. 11 оноос өнөөдөр хүртэл 13 жилийн дотор надад 15 нь одоо атханд багтах 15 шагаа шиг одоо та нарын ярьдаг шиг тийм хүн байгаа. Тэгээ тэрнээс бити их олох хол гэтрээсэй л гэж бодож чинь чаддгийн бол 1000 хүрээд ороод ир чадахгүй бол тэгээд баяртай. Та нартай алтан ордын тухай цаашдаа ярихгүй та нарын санаа сэтгэлийг чинь зовоохгүй алтан төрч та нарыг хаях болно. Мөнгө тэнгэрч та нарыг хаях болно үргэж баруун зүгээс шорон ба цасан шуургаар нүдүүлж байгаараа үргэлж тэрнэр ташуурдуулж байгаараа тэрний дор танчлан зовж байгаараа дорныхон та нарын эсрэгөөцлийн хариуг би байнга цасан шуургаар шорон шуургаар үрд өгч байх болно. Баярлалаа.